Эрхэм монголчуудаа, улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монголын ард иргэд шилжилтийн хэмээх тодтголтой өнгөрсөн 30 жилийг цэглэхийг хүсч төлөвшсөн арчлын 2 дахь давлгаа болсон парламентын засаглалын шинэ 90 үеийг эхлүүлэхийн тулд 126 төлөөлөл бүхий улсын их хурлыг сонгуулийн холимог тогтолцоогоор бүрдүүлэх эрхцүүн цогц реформыг дэмдсэн билээ. Нэг үгээр хэлбэл зөвхөн нутаг тойрог юм биш. Улс орны хөгжлийн томоохон асуудлыг шийдвэрлэж чаддаг ажил эрхч төлөөллийг үссэн судалгааны үр дүнгуудаас тодорхой харагдаж байна. Энэхүү өндөр хүлээлт хамт бас хариуцлагыг дагуулдаг жантай. Хэрвээ 126 төлөөлөл бүхий энэ парламент түүнээс бүрдсэн засгийн газар иргэдийн энэхүү хүлээлтийг биелүүлж чадахгүй өмнөх шиг эсвэл бүр өмнөхөөсөө тааруу гэсэн нийгмийн дүгнэлтэд хүрвэл арчилсан парламентын засаглалд аюул учрах хэмжээний эрсдэл өнгөрсөн 30 гаруй жилийн хугацаанд үүл мэд хуралцсныг та бид хамтдаа бүрэн ухамсарлах учиртай. Аливаа асуудлын шийдлийг олж амжилт бүтээхэд нүр их хөдөлмөр хичээл зүтгэл хэрэгтэй ч нураахад нэг л бодлогогүй үйлдэл хангалттай байдгийг бид 2014 оноос хойш 10 гаруй жил зарцуулж байж ахиулсан зээлчих зэрэглэлийн үнэлгээнээс билэхнээ харж бас суралцаж болно. Ийм л алдааг давтахгүй тулд бид хамтарсан засгийн газрыг байгуулж хурдтай хөгжлийн төлөөх зориг гэрээнд үндэслэн засгийн газар эхний төсөв улсын их хурлд инхүү өргөн барьж байна. 2025 оны төсөв бол Монгол улсын хувьд бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалын дагуу боловсруулсан эхний төсөв бөгөөд ирэх 4 жилийн улс орны хөгжлийн чиг хандлагыг тодорхойлох талаасаа түүхэн ач холбогдолтой төсөв гэж үзэж болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын төсөв бол Монгол хэмээх айлын зөвхөн орлого зарлагын төсөөлөл төдийгүй улс орны эдийн засгийн багтаамж, дотоодын нийт бүтээгдэхүүн, үндэсний нийт орлогыг чиглүүлэн сэтэлжүүлэх суур байдаг онцлогтой. Альч улс орны эдийн засгийн хөгжлийг дотоодын нийт бүтээгдэхүүнээр л хэмждэг. Бид ч олон улсын энэ жишгээр хөгжлийн суурь үзүүлэлтээ одоо ч цааш ч хэмжих нь ойлгомжтой. Монгол улсын нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 40,000 орчим ам долларт сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд гац нийцэд боомтын нэвтрэх хүчин чадал сайжирч эрдэс баялагын салбарын далд эдийн засаг ил болж аялал жуулчлалаас олох орлого нэмэгдсээр 2023 онд 6,000 ам доллар давсан бол энэ оны хүлээгдэж буй гүйцэтгэлээр дотоодын нийт бүтээгдэхүүн 79.2 их найд төрөхт хүрч нэг хүнд ногд дотоодын нийт бүтээгдэхүүн 6,800 орчим ам долларт хүрэхээр төсөөлөгдөж байна. Дэлхийн эдийн засгийн өсөлт 2025 онд 3.3 орчим хувьтай байхаар байна. Харин манай бүс нутгийн хэмжээнд эдийн засаг 5.1 орчим хувийн өсөлттэй байхаар олон улсын байгууллагууд төсөөлж байна. Мэдээж өдрөөс өдөрт дэлхий улам хуваагдмал болж байна. Мөн хурдтай хувьсан өөрчлөгдөж буй олон улсын геополитикийн нөхцөл байдал эдийн засагт том хэмжээний эрсдлийг дагуулах нь тодорхой. Монгол улсын эдийн засгийн 2025 оны өсөлтийн төсөллийг Дэлхийн банк 4.8 орчим хувь, олон улсын валютын сан 4.1% гэж тооцож байсан бол зээлчих зэрэглэл бие тогтвортой түвшинд хүрч за өнөөдөр бас зээлчих зэрэглэлийн нэг дүн дахиж зарлагдах гэж байгаа юм. S&P үдээс хойш тодорхой болох бах. За мөн зээлчих зэрэглэл өсөж байгаа. Энэ агуулгуудаар нэг хүнд ногдох үндэсний орлогоор Дэлхийн банкны ангиллаас дунджаар дээгүүр ангиллаж шилжүүлсэнтэй холбогдож мөн хамтарсан засгийн газар байгуулагдсантай холбогдуулж томоохон төслүүдийг хөдөлгөхөөр зарлагдсантай уялдуулан төсөөлөө 5-6% болгон магадгүй түүнээс дээш байхаар төсөөлөө шинжилж байна. Мөн энэхүү төсвийн хилцүүлгийг олон улсын байгууллагууд болон хөрөнгө оруулагчид анхааралтай ажиглан харж байна. Мэдээж бид эрсдлийг тооцох учиртай. Эрхэм гишүүдийн чуулганд хэлсэн өчигдрийн үгүүдийг ч би бүтэн сонссон. Гэхдээ бид хамтарсан засгийн газрыг байгуулсан шалтгаан нь зориг гарган хөгжлийг урагшлуулах зорилгыг тавьсан. Хэрвээ бид энэ эрсдэлтэй гэдэг агуулгаар бүх зүйлийг хоошин тавиад байвал байгаа байрандаа л дайсарах болно гэсэн үг.
Тийм ч учраас засгийн газар хэрэгжүүлэх 14 мега төслийн 5-аас доошгүй төсөл 2025 оны төсвийн жил эхэлж чадвал 2025 оны эцэст дотоодын нийт бүтээгдэхүүн 95 их 80 төгрөгт хүрнэ гэж өдөргөр төсөөлөв. Хэрвээ 2026 онд багтаж энэхүү 14 мега төслөө бүтэн хөдөлгөж чадвал 2028 он гэхэд дотоодын нийт бүтээгдэхүүн 132.3 их 80 төгрөгт хүрч нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн 100,000 ам.долларт хүрэх бодит боломж байна гэж засгийн газар үзэж байна. Яагаад бид нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн 100,000 ам.доллар түүнээс цааш гэж олон жил ярив? Энэ түвшинд Монгол улс хизээч хүрч үзээгүй. Гэвч хүрсэн улс орнуудын хувьд дараах эерэг өөрчлөлтүүд гарсан байдгийг судлаач тогтоосон байдаг. Хэрвээ дотоодын нийт бүтээгдэхүүн 100,000 ам.доллар болон түүнээс дээш басан тохиолдолд зээлчих зэрэглэл өнөөдөр байгаагаас 1-2 түвшин дээшилж зээлийн хувь 30% буурах боломжтой болно. Гадаадын хөрөнгө оруулалт 1.5-3 дахин өсөж дэд бүтцийн асуудал бүтэн шийдвэрлэгдэнэ. Шинжлэх ухаан, технологид оруулах хөрөнгө оруулалтын хувь нэмэгдэж, үйлдвэрлэлийн бүтээмж нэмэгдснээр эдийн засаг төрөлжих суурь тавигдана. Чадварлаг хүний нөөц эх орондоо буцан ирж, гадаадын чадварлаг мэрэгжилтэнгүүд тус улсад ажиллаж эхэлнэ. Иргэдийн дундаж цалин 60% хувь өсөж, өрхийн орлого нэмэгдснээр ядуурлын түвшин буурч, төрийн албан хаагчдын цалин нэмэгдснээр засаглалын бүтээмж сайжирдаг. Боловсрол эрүүл мэндийн салбарын хөгжил сайжирч, чанартай үйлчлэгээ авснаар иргэдийн амьдралын чанарт нөлөөлж, хүн амын дундаж наслалт нэмэгддэг зэрэг эерэг үзүүлэлтүүд гардаг. Дэлхий дээр хөгжлийн өөр ид шид жор огт байхгүй. Гагцгүй бид тууштай алхам алхмаар эдийн засгаа тэлж, нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүнээ аль болох ойрын хугацаанд 100,000 ам.доллар түүнээс дээш гарах учиртай. Хэдийгээр бид нар шүүмжлэл ярьж байгаа ч сүүлийн 3 жилийн дотор нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүнийг жил бүр 1,000 ам.долллараар өсгөж чадсан. Хүн төрөлхтний амьдралын хэв маяг асар хурдтай өөрчлөгдөж байгаа энэ цаг үед хиймэл оюун ухааны эрчимтэй хөгжлийн энэ үед монголчууд бид хөгжлийг хөөж биш харин угтаж төрүүлэхдээ л уйлдуулан аливаа асуудлыг бид нар хурдтай бас зоригтой шийдвэрлэх ёстой. Өнгөрсөнтөөгөө зуурлах бус илүү алсыг харж цаг үеийн нөхцөл байдлаа уйлдуулж хурдтай хөгжих зоригтой шийдлүүдийг хамтдаа гаргахын зүйтэй. Монгол улс хурдтай хөгжлийн төлөө эдийн засгийн 14 мега төслийг дараах эренбээр 2025 онд улсын их хурлаар танилцуулж ил тод хамтдаа хэлцэн шийдвэрлэхээр бэлтгэл ажиллаа хангаж байна. Яагаад 14 мега төсөл гэж онцолж байгаагүй бол гагцгүй 14 мега төсөл дотоодын нийт бүтээгдэхүүнийг тэлж тэр тэлсэн санхүүжилтээр бид нар бусад асуудлаа шийдэх учраас үүнийг ярьж байгаа юм. 14 мега төслийн 1-дүгээрт хилцээрийн шатанд 18 жилийн хугацаатсан гашуун сухат ганц мод хилийн хил тамсан холболтын ажлыг дуусгах зайлшгүй шаардлагатай гэж үзэж байна. Энэ хил холболтыг дуусгаж чадсанаар бид нар экспортын хүчин чадлыг 2 дахин нэмж нүүрс тээврийг 20 сая тонн замун одоо ханг мандал шивээ хүрэн бомбтой уйлдуулж 40 сая тонноор нэмэгдүүлэх боломжтой. Энэ тохиолдолд жил бүхэн бид нар 1.5 тэрбум доллар ханг шивээ хүрэн оролцуулж чадвал дахин 1 тэрбум долларын орлогыг олох боломжтой. Орлого өсөх болон төсөв тэлдэг нь дэлхийн жишээ. Тийм учраас бид нар экспорт дээр л бүгдийг зориулах учиртай. Хоёрдугаарт Эрдэнэбүрэнгийн усан цахилгаан станцын төслийн бүтээн байгуулалтыг бид 2025 оны төсвийн жил багтад зайшгүй эхлүүлэх шаардлагатай. Мэдээж энэ асуудал дээр олон асуудлууд байгаа. Орон нутгийн улс төржилт зэрэг олон асуудал, замун байгаль хамгаалал зэрэг олон асуудлын зарим нэг асуудлыг улсын их хурлын дэмжлэгтэйгээр засгийн газар шийдвэрлэнэ. Энэ станцыг бидний хувьд шийдэж чадвал 2027 оноос эхлэн баруун бүсийн цахилгаан эрчим хүчний хэрэглээг бүрэн хангах боломжтой юм. 26 жилийн туршид хайгуулын үйл ажиллагаа явуулсан Монгол Францын хамтарсан урааны төслийг мөн 3-р эрэмлэн бид нар улсын их хурлд оруулж ирэх болно. Энэ төслийг хөдөлгөж чадвал оюудлагаас хойш 3-р хөрш оромтой Монгол улсын засгийн газар хилцэл хийж буй хөрөнгө оруулалтын 2-р гэрээ болно. Мэдээж оюудлагын гэрээн дээр гарсан 34% байх эсэх болон байгаль хамгаалалттай холбоотой зарим асуудлууд байгаа. Гэвтэл бид ил тод энэ асуудлыг хилцэн шийдвэрлэх нь хөрөнгө оруулагчдад эерэг ойлголтыг өгсөн томоохон одоо алхам бас болж чадна. Засгийн газраас дараа нь уур амьсгалын өөрчлөлт ногоон шилжилт мөн говийн бүс нутгтай холбогдуулан
орхон анги хэрлэн тоон ус дамжуулах хоолон аль нэг болон бусад техник эдийн засгийн үндслэлийг төлөвлөж говийн бүсэд хүн ам, мал аж ахуй, үйлдвэр, уулуурхан усны хэрэгцээг гадаргын усаар хангах нөхцөлд бүрдүүлж улаан нуурыг сэргээх нуур орчмын экосистем биологийн олон янз байдал сэргэж цөлжилтийг бууруулах зэрэг ач холбогдолтой говийн бүс нутгийг усчлуулах төслийг эренбэлж байгаа. Говийн бүс нутгийг усчлуулах төслийг хэрхэн санхүүжүүлэх, эрдэс баялаг болон бусад боломжтой хэрхэн уйлдуулах талаар мөн их хурлтай дээр бид нэлээдтэй ярилцсуулна. 2013 оноос эхлэн хилцээрийн шатанд 10 гаруй жил гатсан 5-7 405 мегаваттын дулааны станцын төслийг мөн бид нар их хурлтай хамтарч зарим эргэцүүлэн орчныг өөрчлөн хийх шаардлагатай байгаа. Оюутгын хилцээр за мөн 5-7 орд газрууд бусад стратегийн ач холбогдолтой өмнөд бүс нутгийн уулуурхан төслийн цахилгаан эрчим хүчний хэрэглээг дотоодоос бүрэн хангах боломжтой энэ төсөл хэрэгжснээр говийн бүс нутаг болон бидний хэрэгжүүлж байгаа 14 мега төсөл дээр ихээхэн түлхэц болох боломжтой гэж үзнэ. Монгол орны хаанаас ч интернэттэй холбоотой мэдээллийн технологийг үйлчлэгээ авах боломжтой үндэсний хиймэл дагуулын төслийг зөөлөн дэд бүтц болон цахим технологийн шинжилтийн хүрээнд бид нар явуулах нь зүйтэй гэж үзэж байгаа. Мэдээж энэ дээр мэрэгжлийн болсон хүчнүүдтэй ярилцах, их хурл дээр ярилцах олон асуудлууд байгаа. Түүнчлэн боловсруулах үйлдвэрийн багц төслүүд 3-4 төсөл байгаа. Та бүхэн мэдж байгаа. Сэргээх эрчим хүчний багц төслүүд мөн 3-4 төсөл байгаа. Мөн нийслэлийн дэд бүтцийн багц төслүүдийг улсын их хурлд танилцуулж та бид хамтын шийдэл гаргах болно. Эхлээд хот эсвэл хөдөө эсвэл эхлээд хөдөө эсвэл хот хөгжиж байж төгжр шийдэгдэнэ гэж бид нар бодож болохгүй. Бид аливаа асуудлыг хамтдан цаг алдалгүйл шийдэх учиртай. Ягаад гэвэл бид төгжрэлт маш хэмжээний цагийг алдаж байна. Дахин хэлэхэд эдгээр 14 төслийн 5-аас доошгүй хэрэгжиж ирснээр 2024 оны төсвийн жилийн төлбөрийн тэнцэл болон валютын нөөцийн эрсдэлгүй байх болно. Уулуурхан ашигт малтнуулын хайгуул лиценз олголтын асуудлыг ил тод болгох боловсруулах үйлдвэрийг татварын орчноор дэмжихээс гадна хөдөө аж ахуй, аялал жуулчлал, эрчим хүчний салбарыг онцгой анхаарч эдийн засгийг төрөлжүүлэх зардлуудыг 2025 оны төсөвт мөн суулгалаа. Хөрөнгө оруулагчид хувийн хвшил бизнесийн орчныг дэмжих байдлаар үндэсний бүтээнжийг нэмэгдүүлэх зорилгоор засгийн газраас хөрөнгө оруулалт бизнесийн орчин худалдан авах ажиллагааны тухай татвар төсвийн зарлагын шинжилэл, үндэсний баялагын сан төрийн өмчит компани засаглал, үндэсний орон сууцчлалын тогтолцоо хуримтлалын сан бүсчилсэн хөгжил, Улаанбаатар хотын бүтээн байгуулалт ба дагуул хот хотын засаглал, эрчим хүчний салбарын шинжилэл, ногоон эдийн засаг ба ногоон шилжилт, их өгөгдөл хиймэл оюуханд суурилсан цахим шилжилт, төрийн албаны эрхцүүлэн шинжилэл, үндэсний сөрөн төсвөрлөх чадварыг нэмэгдүүлэх эрсдлийн удирдлаг, уулуурхан тусгай зөвшөөрлийн олголт, ашиглалт, эдийн засгийн үр ашгийг дээшлүүлэх зэрэг 14 багц эрхцүүлэн реформыг 25 оны төсвийн жилд багтаан боловсруулж улсын их хурлд өргөн барьхаар төлөвлөж байна. Эдгээр эрхцүүлэн суурь реформыг хэрэгжүүлэх хүрээнд улсын их хурлын даргаын захирамжаар ажлын эсгүүд байгуулагдан ажиллаж байгаад улсын их хурлын дарга дашцгийн амар үйлсгэлэн болон ажлын эсгийн эрхэм гишүүдэд талархал илэрхийлээ. Засгийн газар энэхүү эрхцүүлэн цогц реформ дээр бүх талаар дэмжиж гар нийлж хамтран ажиллахаа мөн илэрхийлээ. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ та бид хамтдаа энэ бүрэн эрхийн хүрээнд тавьсан зорилгодоо хүрэхийн тулд 2025 оны төсвийг эдийн засгийн суурь бүтцийг тэлэх дэд бүтцэд зарцуулах шаардлагатай. Төсвийг жил бүхэн тэгштгэн хуваадаг тогтсон хандлагаас зориг гарган хамтдаа салцгаая. Энэ агуулгаар Монгол улс өмнө нь төсвийн жилд дунджаар 450-аас 500 орчим шин төслүүдийг эхлүүлдэг байсан. Мөн 600-аас 800 орчим шилжих төслийг санхүүжүүлдэг байсан. Тийм бол 2025 оны төсвийн төсөлд ердөө 38 дэд бүтцийн шин төслийг санхүүжүүлэхээр тусглаа. Энэ бол та бүхний өчигдрийн ярьсан зардлын реформ юм. Монгол улс мянганы замын их бүтээн байгуулалтын хүрээнд 7000 гаруй км автозамыг тавихад 21 жилийн зарцуулсан. Тийм бол бүсчилсэн хөгжлийн суурийг тавихад чиглэлсэн аймгийн төвүүдийн хооронд нь хилийн помптуудтай эдийн засгийн ач холбогдлыг дараалалаар нь холбох замыг бий болгохын тулд бид ирэх 4 жилийн хугацаанд 4400 км орчим автозамыг шинээр барьж ирэх оны төсөвт 2100 орчим км автозамын бүтээн байгуулалтыг хэрэгжүүлэхээр тусглаа. Зам дагаж хөгжил гэж ярьдаг төрөлцсөн болон дэд бүсүүдийг дэмжих хүрээнд энэ дэд бүтцийн асуудлуудыг шийдэхгүйгээр бид нар эдийн засга тэлж чадахгүй. Мөн төрөлцсөн болон дэд бүсүүдийг дэмжих хүрээнд 1650 мегаватт шин эрчим хүчний их үүсвэрийг бий болгох, мөн цэвэр эрчим хүчний шилжилтийн
шилжилт хийх зардлыг 2025 оны төсөвт тусглаа. Мөн тодтоглоор энэ зардлыг шийдвэрлэж өгсөн их хурлын гишүүдэд талархал илэрхийлээ. Мөн нийгмийн салбарын хөрөнгө оруулалтыг бүрэн санхүүжүүлж чадаагүйгээс барилгын чанарын асуудал гарч шилжих нэртэй олон төслүүд сунжирсан үнэн. Тийм ч учраас өнгөрсөн хугацааны бүх эхэлсэн төслүүдийг буюу 602 төслийг бүрэн дуусгах санхүүгийн эх үүсвэрийг шийдвэрлэх нь хамгийн оновчтой гэж үзлээ. Ингэснээр улсын хэмжээнд 90 сургууль, 62 цэцэрлэг, 31 эмнэлэг, 22 дотуур байр, соёл спортын байгууламж, 60 гэр бүл нийгмийн хамгааллын 18 байгууламж бүрэн ашиглалтанд орох болно. Ингэснээр сургуулийн хүчин чадал 40,610 судлаар, цэцэрлэгийн хүчин чадал 9,540 ороор тус тус нэмэгдэнэ. Нийгмийн суур үйлчилгээг иргэд нийгмийн бүлгүүд рүү чиглүүлж чанартай хүртээмжтэй хүрэхэд чиглэсэн арга хэмжээнүүдийг шатараатаа авч ирэх оны 1-р сараас эхлэн өндөр насны тэтгэвэр, халамжийн тэтгэвэр, төрийн албан хаагчийн цалинг инфляцтай уялдуулж 6 хувиар нэмэгдүүлэхээр тусглаа. Орон сууцчлал бол иргэдийн амьдралын баталгааны хамгийн чухал хэсэг бөгөөд нийгмийн зал тэр дундаа залуучуудын төрийн албан хаагчдын судалгаагаар ихэнд гарч байгаа нэг номерийн асуудал бол орон сууцчлал юм. Тийм ч учраас засгийн газраас үндэсний орон сууцчлалтын реформыг үндэсний баялагын сангийн хоримтлын сантай уялдуулан шийдэх нь зүйтэй гэж үзэж байна. Ингэснээр бид нар жил бүхэн нэг их найт төрийн санхүүжилтийг орон сууцны ипотекийн хөнгөлөлттэй зээлийн санхүүжилтэнд зарцуулж ирэх жил 13,000 орчим иргэнийг хамруулах боломжтой болно. Үндэсний орон сууцчлалтын энэхүү ажлын эсхийг ерөнхий сайд өөрөө ахлан их хурлын гишүүд та бүхэнтэй мөн орон нутгийн удирдлагуудтай нэгт хамтран ажиллана гэдгээ илэрхийлье. Бүсчилсэн хөгжлийн реформын хүрээнд нийслэл Улаанбаатар хотод 1992-оос 2021 оны хооронд 11.5 их найт төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн байдаг. Энэ бол хүн амын тал орчим хувийн амьдран суудаг нийслэл Улаанбаатар хотод хэтэрхий хангалтгүй хөрөнгө оруулалт юм. Тийм ч учраас бид 2028 он хүртэл хамгийн багадаа түүнээс 3 дахин их хэмжээний буюу 30-аас дээш их хэмжээний их найтийн хөрөнгө оруулалтыг нийслэл Улаанбаатар хотод оруулж байж бид төгжрөл болон босад асуудлыг шийдвэрлэнэ. Тийм ч учраас засгийн газраас нийслэлийн 2040 он хүртэлх ерөнхий төлөвлөгөөг энэ төсвийн жилд багтаан улсын их хурлд өргөн барих болно. Нийслэлийн хүчин хөндөлтөд холбосон түнэл, нийслэлийн төвийг түнэлтэд холбосон гүүр, туул хурдны зам, тэрэлжийн замын бүтээн байгуулалт, толготоос амглан өртөө хүртэлх 17.7 км метроны шугам зэрэг бүтээн байгуулалтын төслүүдийг 2025 оны төсвийн жилд хамтдаа зориг гарган эхлүүлцгээе. Эдгээр хөрөнгө оруулалтыг бүтэн шийдвэрлэж чадвал олон жил үжигэрсэн нийслэлийн төгжрлийн асуудлыг бид бүрэн шийдвэрлэж чадна гэсэн үг юм аа. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Засгийн газраас боловсруулсан Монгол улсын 2025 оны төсвийн тухай хуульд нэгдсэн төсвийн үзүүлэлтийг дараах байдлаар төсөөллөө. 2024 оны төсвийн нийт их үүсвэр 35.8 их найт төгрөг, урсгал зардал 24.5 их найт төгрөг, хөрөнгө оруулалтын зардал 4.3 их найт төгрөг, тогтворжуулалтын сан 608.9 тэрбум төгрөг, үндэсний баялагын сан 2.4 их найт төгрөг байхаар тооцов. 2024-25 оны төсвийг энэхүү төлөвлөгөөний дагуу хэрэгжүүлж чадвал эдийн засгийн өсөлт 7-8% болж экспортын орлого 19 тэрбум ам долларт хүрч гадаад валютын нөөц 5.7 тэрбум ам доллар болон нэмэгдэж өрхийн бодит орлого дунджаар 15% өсч бизнес эрхлэх эрх зүйн таатай орчин бүрдэж хөрөнгө оруулалт нэмэгдэнэ. Мөн 35,000 орчим ажлын байр шинээр бий болно гэж тооцлоо. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын нэгдсэн төсвийн 2025 оны төсвийн төслийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. За баярлалаа. За төсвийн төслийн талаарх төрийн аудитын төв байгуулгын дүгнэлтийг Монгол улсын ерөнхий аудитор дэлгийн загжуу танилцуулна. Эндэрт орж байна.